12 нутгийн өмнөд хэсгээр зас өргөлжлөн орж засан шуурга шуурч ихэнх нутгаар хүдний ирж чангарч зам даваа гүвэнд халтаргаагуулгаа ихсэг үзэгдэх орчин хязгаарлагдахыг анхааруулж байна. Хүдний ирж чангарч зарим аймагуудад өвлжилт хүндэрж эхэлсэнтэй холбогдуулан Монгол улсын шадар сайд улсын онцгой комиссийн шуурга авралдаан зарлаж 21 аймгийн удирдлага холбогдох албаны хүмүүстэй захин урлагийн үүрэг чиглэл өглөө. Хуралдаанаар өвлжилт хүндэрж эхэлсэн аймагуудад улсын нөөцөөс өвс тэжээл олох хуваар гаргаж бэлтгэл ажлыг хангаж байгаа гэж мэдээллээ. Шадар сайд ихэнх аймаг гамшигын эрсдлийг буруулах зардлыг орон нутгийн төсөвтөө тусгасан. Өвлжилт хүндрэх аймагуудад 1-р сарын 10-наас 20-ны хооронд газар дээр нь ажиллахаар төлөвлөжээ. Мөн өнгөрсөн өдрөлд улсын нөөцөөс 47 суманд төлш шатхуун илгээх ажлыг хийсэн байна. Баруун бүсийн аймагуудын төлш шатхууны нийлүүлэлт хэвэн болжээ. Харин бусад аймагуудад аж үйлдвэр эд баялагын яамтай холбогдсон шаардлагатай зохицуулалт хийхийг үүрэг болгосон байна. За сүүлийн жилүүдэд энэ зуудын эрсдэл бол маш их нэмэгдэж байгаа. За энэ уур амьсгалын өөрчлөлт, за цаг агаарын энэ хит ийм огцом үзэгдлүүдээс хамаараад зуудын эрсдлүүд нэмэгдэж байгаа. За та бүхэн санаж байгаа 2023-аас 24 онд бол зуншлаг хэдий сайн байсан ч гэсэн их хэмжээний цас орсонтой холбоотойгоор нийт нутагт дэвсгэрийн хэмжээнд бол зуудын эрсдэл үүсэж исэн бол энэ жилийн хувьд бол манай улсын гол газар тариалан энэ тэжээл үйлдвэрлэлийн гол бүс нутаг болох Төвийн аймагуудын нутгаар маш их гантай байсан. Мөн баруун аймагуудын хэмжээнд бол зуншлаг маш даруй хэд их гантай байсантай холбоотойгоор нийт нутагт дэвсгэрийн хэмжээнд бол зуудын эрсдэл нэлээд нэмэгдэж байгаа. За мөн хоёрдугаарт нь зүүн аймагуудын нутгаар хэдийгээр бас харьцангуй эрсдэл багтаа дунд цэрэг гэдэг ийм үнэлгээ одоогоор гарч байгаа боловч за ирэх улирлын цаг агаарын төлбөр 1-2 дугаар сард бас энэ зүүн аймагуудын нутгаар олон жилийн дунджаас бас ахиу урд тунц орно буюу цасыг нэмж орно гэсэн ийм төлөвтэй байгаа учраас цаашдаа энэ эрсдэл багтаа байгаа бүс нутгуудыг ч гэсэн ийм хүндрэлд оруулах ийм болцшгүй юу байгаа учраас энэ дээр онцгой анхаарах шаардлагатай. 50%-аас доош бүрдүүлэлттэйгээ тооцох юм бол ингээ Баян Улгийн аймаг, Говьалтай, Өвөр ханга, Дундгов, Завхан, Хөвсгөл, Төв аймагуудад бүрдүүлэлт бас харьцангуй муу байна. Да ялангуяа Төв аймгийн 8 суманд эрсдлийн түвшин маш өндөр. Гэтэл аймаг сумын өвс тэжээлийн нөөц бүрдүүлэлт нь 25-аас 48% бүрдүүлэлттэй. Ийм нөхцөл байдал үүссэн байна. Аранга аймгийн Эрдэнэ булган сум гэхэд маш өндөр зуудын эрсдэлтэй. Бүрдүүлэлт нь 28%. Юу гэсэн үг вэ гэхээр цаг агаар хүндрээд мал бэлчээрлэх боломжгүй болсон тохиолдолд мал нэмэгдэл тэжээглээр хангагдахгүй байх эрсдэл нөхцөл ингээд үүсгэр байна. Цагуур орчин шинжилгээний газрын хэлцээний даргын мэдээлэлээр энэ өвөл зүүн аймагуудын нутгаар хурд дундас олон жилийн дунджаас ахиу, баруун аймагуудын хойд хэсгээр мөн ахиу хурд дундастай. Бусад нутгаар олон жилийн дунджийн орчим байх төлөв гарчээ. Дунд улан их эрсдэлтэй бүс нутагт зуудын эрсдэл нэмэгдэх хандлагатай байгаа гэдгийг мөн мэдээлсэн байна. Ойрын өдрүүдэд бас цагаар нэлээд тогтворгүй болж эхэлж байгаа. Тухайлх юм бол өнөөдөр баруун аймагуудын нутгаас эхлээд цас ороод эхэлсэн. За энэ процесс болохоор яг баруун аймагуудын нутгийн өмнөд тэгээд Говийн аймагуудын нутгаараа ингээд дамжаад 12-нд гарна. Тэгээд энэ жоохон бас нэлээд шилжилт багтаа удаан шилжилттэй явж байгаа учраас бас нэлээд тогтож орчихгүй тийм 12 дугаар сарын урьдчилсан төлөв байгаа. За 12 дугаар сарын урьдчилсан төлөвөр бол Төв аймагуудын нутгийн хойд зүүн аймагуд ихэнхээр олон жилийн дунджаас хүүдэн за нутгийн баруун өмнөд тал Говийн аймагуудын нутгийн баруун өмнөд тал олон жилийн дунджаас дулаан бус нутгаараа олон жилийн дунджийн орчин байна гэсэн юм утсан төлөв гарсан. За хурд үндэсний хувьд гэх юм бол ерөнхийдөө төстэй Төвийн аймагуудын ихэнхээрээ зүүн аймагууд ихэнхээрээ олон жилийн дунджаас ахиу хурд үндэс орно. Энэ 11-ээс 13-ны хооронд нэлээд хэмжээний цаас баруун аймагуудад эхлээд нэлээд тогтгон байдлаар орохоор төлөв байдал харагдаж байна. За мөн 1 сард бас нэлээд хэмжээний нийт орон нутгийн хэмжээнд бас цаас оролдохоор цагуурын газраас бол урьдчилсан байдлаар мэдээлэл гарсан байна. За энэ эргээгээд зуудын нөхцөл байдлаар авчрах үйлчлэлийг хөндрүүлэх асуудлууд харагдж байгаа тул өнөөдөр аймагуудад зохих чиглэлүүдийг өглөө. За эх 7 онд муу ялгаагүй бас сургуулиудын хүүхдүүдийн амралт эхэлж байна. Тэгэхээр сургуулийн болон босрлын асуудлууд төр яамдууд дээр хэрхэн ямар зохион байгуулалт хийх үү? За хүүхдүүдийн амралттай холбоотойгоор ямар зохион байгуулалтууд хийх үү? За цас орвол өнөөдрийн байдлаар дээр цэгнийг том дүрм шатах шатхууны асуудлуудаа энэ яралтай хангалтуудыг хийх. За мөн нийт одоогийн байдлаар нийт 21 аймгийн 50 гаруй нутаг дэвсгэрээр нь хараад үзвэл 50 гаруй хувь нь дунд ба түүнээс дээш хэмжээгээр зуудын эрсдэлтэй гэсэн байдлаар дүнэлт гарч байгаа.
Шадар сайд аймагуудын цадар нартай цагуурын байгууллагын аюулт үзэгдлийн сэрэмжлүүлгийг иргэдэд шуурга хүргэж, шаардлагатай тохиолдолд авто замын хөдөлгөөнийг хязгаарлан урьдчилан сэргийлэх арга хэмжээ авч, одор нүүдлийн зохион байгуулалт мачтын судалгааг наривчлан тодотгож, мэдээллийн нэгдсэн ойлголтыг ханган ажиллахын зэрэгцээ, мачтад төрийн үйлчлэгийг хүндрэлгүй хүргэх, бага насны хүүхдийг малд явуулахгүй байх, сурагчдын хичээлийн үйл ажиллагааг тасралтгүй зохион байгуулах, засан шуурга аюулт үзэгдлийн үед хариу арга хэмжээний төлөвлөлт, техник хүн хүчний бэлэн байдлыг хангах, зодын эрсдлийг бодитоор үнэлэн урьдчилан сэргийлэх арга хэмжээг эрчимжүүлэх, малын шилжилт хөдөлгөөнд хяналт тавьж өвс төжийлэн аюулгүй нөөцийг бүрдүүлэх, шатгууны тээвэрлэлтийг жигдрүүлж нөөцийг дасралтгүй хангах үүрэг чиглэлийг өглөө.